Боловсрол телевиз Шинэ Монгол сургууль үзүүлж байна. Хамтран ажиллагч Шинэ сонголт брэнд их дэлгүүр. Эрт урдын цагт хоёр хөлт хохонтой гэдэг үстэй амьтан ойн бүх амьтадтай хамтран амьдардаг байж амаршгаан. Хоёр хөлтэй хохондой их хөдөлмөрч бас их тусч амьтан гэнэ. Чамтай адилхан юм байна. Сайн байцгаана уу, найзуудаа. Намайг Сугартан гэдэг. Би 7 настай. Шинэ Монгол сургуулийн 2 дугаар ангид сурдаг. Би шатар тоглож ном унших дуртай. Өнөөдөр багш маань аав ээжээ ажлаас нь ирэхэд болон зочдыг ирэх үед угтаж явахад суралцаарай гэж даалгавар өгсөн. Ээжийн маань ирэх цаг дөхөж байна. Би та нарт ээжийгээ хэрхэн угтаж авдгаа харуулах болно. Чи ч гэсэн зочдыг угтаж авахад суралцаарай, Бамбарашгаан. Хэн бэ? Ээж нь байна. Нууц тогшилтоо хийгээрэй. Нууц үгээ хэлээрэй. Луу. Ээж ирлээ, гоё доо, гоё доо. За, сайн уу? Сайн. Ээжээ, та өнөөдөр ядарв уу? Ядарсангүй. Таны өнөөдрийн ажил бүтэмжтэй байв уу? Бүтэмжтэй сайхан байлаа. Миний охин өнөөдөр юу хийв дээ? Би өнөөдөр хичээлээ хийгээд номоо уншаад бас гэрийн ажил туслаад л байж байлаа. Өө, ямар мундаг охин бэ? Ээжээ, та хувцсаа солиод гараа угаагаарай. Би танд цай бэлдсэн байгаа. Цайгаа уугаарай. За. Хүүхдүүд, та бүхэн аав ээж, эмээ өвөө, ах эгч, дүү, багш, найз нөхөд ахмад хүмүүсийн амрыг эрж халуун дотноор мэндэлж сураарай. Баярлалаа. Баяртай найзуудаа.